За эрхэм үзэгчдээ та бүхэн сайн байцгаана уу? Та бүхнийхээ энэ өдрийн амар амгаланг айлтхан золгож байна. 1997 оны 7 дугаар сарын 1-ний өдөр Хонконг эх орондоо нэгдсэн тэр мөчөө саяхан юм шиг санагдаж байна. Тухайн үед одоо 5 хошуутай төрийн далбаа өндөрт мандаж төрийн дуулыг шигэлж эх орныхаа мэдлэлд албан ёсоор эргэн ирж тэрбум 400 сая хүн ард дэлхийн нийтээр энэ мөчийг сэтгэл догдлон одоо харж байсан тэр мөч одоо саяхан юм шиг санагдаж байна. Ингээд 25 жилийн турш бол Хонконгийн засаг захиргааны онцгой бүс нэг оронд хоёр системтэй байх, тэгвэл Хонконгийн тулгуур хууль, тэгвэл дээд хэмжээнд өөртөө засах, тэгвэл хонконгчууд Хонконгоо засах ийм чиг шугам төрийн бодлогын туяалалдор үнэхээр одоо хөгжин цэцгэлсэн тогтвортой амар амгалан ийм одоо дүр зургийг одоо өдрөөс өдрөө бүтээж 25 жилийг туулж ирснийг тэмдэглэн хэлэхэд үнэхээр бахархалтай байна. Ингээд Хонконг дорн дахны гэрэлд сувд гэгдсэн энэ хот бол газар нутгийн талбайгаар хэлбэл одоо 1000 гаруй километр нутаг дэвсгэртэй. Ингээд 7 сая 400 гаруй мянган хүн амтай ийм хот байгаа юм аа. Одоо дэлхийн эдийн засгийн чиг хандлагыг тодорхойлох дэлхийн эдийн засгийн одоо цонх болсон 3 том хотыг нэрлэвэл энэ Хонконг, тэгвэл Нью-Йорк, Лондон гэх одоо ийм 3 төв байдаг. Ингээд энэ 3 төвийн ховцооны зах одоо Бээжин одоо энэ мөнгөний арилжааны байдал энэ бүхнээс болоод дэлхийн дахины эдийн засаг банк санхүүгийн чиг хандлагыг шууд одоо харж болдог ийм том статустай хот байгаа юм аа. Ингээд өнгөрсөн жилийн байдлаар одоо Хонконгийн дотоодын нийт бүтээгдэхүүн 2,370 тэрбум юанд хүрч хүн болгонд оногдох одоо дотоодын нийт бүтээгдэхүүн 300 мянган одоо Хонконг доллар болсныг хэлэхэд бол энэ бодиттой амжилт бүтээлэн та бүхэнд одоо мэдрэгдэж байгаа бахаа гэж бодогдож байна. Ингээд 1997 оны 7 дугаар сарын 1-нд эх орондоо нэгдснээс аваад өдгөө болтол янзын сорилтуудыг амжилттай давж эх орныхаа одоо дотоодын хөгжилд улам одоо уялдаатай, тэгвэл одоо хятадын гадаадд нээлттэй байх одоо ийм супер цонх болсон ийм өөргөн одоо амжилттай биелүүлсэн ийм он жилүүд байсан юм аа. Ингээд Хонконгийн засаг захиргааны онцгой бүс бол 1997 онд байгуулагдсан. Тухайн үед бол Азийн банк санхүүгийн хямрал нөөрлөчөөд байсан тийм үе байсан. Ингээд тухайн үед бол одоо Хонконг одоо дэлхийн банк санхүүгийн төв болсны хувьд бол Хонконгд одоо банк санхүүгийн хямрал гарах хэсэг нь бол дэлхийн дахины эдийн засагт одоо шууд холбоотой байсан. Ингээд энэ талаар одоо хүмүүс маш их анхаарал тавьж байсан. Тэгвэл одоо өрнөдийн энэ мөнгө хөвлөгчд энэ банк санхүүгийн хямралыг дэгдээж хувийн ашиг хайх зорилгоор одоо энэ Хонконгд одоо маш их банк санхүүгийн дайралт явуулсан. Ингээд тухайн үед хятадын их газар энэ төв банк болоод Хонконг бол одоо энэ мөнгөний нэгдэлтэй ханшийн бодлого хэрэгжүүлж байсан учраас хятадын төв засгийн газрын дотоодын асар их одоо валютын нөөцөнд дайчилж энэ сорилттой тэмцсэн учраас энэ сорилтыг одоо төвөггүй амжилттай одоо ингэж давж туулж гарсан юм аа. Энэ бол Хонконг эх орондоо эргэж нэгдсэний хамгийн анхны одоо ач тус нь ингэж одоо илэрсэн байгаа юм аа. Ингээд түүнээс хойш бол одоо Хонконг эдийн засаг тэгвэл одоо олон улсын худалдаа, тээвэр, логистик, тэгвэл одоо энэ банк санхүү, инновац гэх мэтийн олон талаар одоо урагштай хөгжиж ирсэн. Энэ дунд бас одоо баг бус одоо сорилтууд тулгарсан боловч тулгарх болгонд нь амжилттай туулж гарч байсан. Энэ бол одоо хүчрхий эх орных нь дэмжлэг
Тэгвэл өөрийнх нь хүчин чармаалт энэ бүхэн одоо бүр өөргөн гүйцэтгсэн гэж одоо хэлж болох юм аа. Ялангуяа сүүлийн хэдэн жилд бол энэ цар тахал дэгдсэн коронавирусын цар тахал ингээд энэ цар тахлын үед хятад улсуудын эмчилгээний ажилтнуудаа илгээж, тоног төхөөрөмжөө илгээж, эм бэлтгэл илгээж, вакцин илгээж одоо Хонконгийн энэ цар тахлыг даван туулахад бол одоо асар их хувь нэмрэн өргөсөн. Энэ хооронд нь бол одоо энэ төв засгийн газараас Хонконгд хэрэгжүүлсэн нэг томоохон бодлого бол Гуандун, Макао, Хонконгийн их булангийн бүсийн одоо хөтөлбөр байсан. Энэ бүсийн хөтөлбөрийг одоо хэрэгжүүлснээр энэ Хонконг их газартай улам эдийн засаг худалдааны улам нэгт харилцаатай болгож энэ хоёр талд одоо хөгжлөө ахиулахад одоо маш чухал үүрэг гүйцэтгсэн. Энэ дотор нь бас нэг одоо чухал үйл явдал болсон нь бол энэ дотор газар болоод Хонконгийн эдийн засаг худалдааны нэгтэй харилцааны гэрээ гэж одоо байгуулсан. Энэ гэрээний дагуу бол одоо саяын энэ их булангийн бүсийн байгуулалт одоо амжилттай хэрэгжиж байгаа юм а. Ингээд энэ их булангийн бүсийн байгуулалтад одоо бэлэг тэмдэг болсон хэдэн том төслийг ярил одоо Хонконг, Жуухай, Макаог холбосон их газрын автозамын одоо том гүүр 55 км одоо урттай ийм түнэл гүүр хосолсон ийм том одоо гүүрийг бүтээн байгуулсан бол одоо дэлхийн хэмжээнд одоо 7 гайхамшигын нэг гэж одоо нэрлэгдэж байсан. Энэ нь бол хятадын их газар болоод Хонконг, Макаогийн одоо улам нэгт харилцааг ахиулахад одоо маш бодиттой үүргийг гүйцэтгсэн. Үүнээс гадна одоо Гуандун, Шэньчжэн, Хонконгийн хурдны төмөр зам байгуулагдсан бол одоо энэ хоорондоо зорчих энэ цагийг хэмнэж хүмүүсийн харилцаанд одоо улам их нэгт үүрэг гүйцэтгсэн гарцаагүй. Ингээд энэ нэхээс гадна бол Шэньчжэний их булангийн том гүүр гэж бас байгуулагдсан. Энэ гүүр бас одоо саяын ийм үүрэг оруулалтыг гүйцэтгэж энэ Хонконг гэдэг ийм дорн дахны гэрэл тусууд дэлхийн банк санхүүгийн төв ийм том хотом их газрын одоо хамгийн хүчрхэг эдийн засагтай энэ Гуандун мужтай маш гүнзгий харилцаатай болж энэ хотуудын кластер бүлэглэлийн хэлбэрээр одоо улам их даацтай хөгжихэд одоо маш сайн одоо суурийг тавьсан байгаа юм а. Ингээд энэ их булангийн байгуулалтын хүрээнд ингээд жишээ татаад хэлэхэд одоо 50 гаруй мянган хүн одоо Гуандунд ирж ажиллаж байгаа ийм бүртгэлийн тоо баримт байдаг. Бас энэ 270 мянган хүн бол Хонконг, Макаогийн иргэд бол энэ Гуандунгийн өндөр насны даатгал, тэгвэл энэ ажилгүй байдлын даатгал, тэгвэл энэ ажлын одоо аюул эрсдлээс сэргийлэх даатгал, эрүүл мэндийн эмнэлгийн даатгал зэрэг одоо даатгалуудад хамрагдаж одоо энэ эх орныхон хөгжлийн үр шимийг бас одоо хүртэж байгааг тэмдэглэн хэлэхэд үнэхээр таатай байна. Ингээд 25 жилийн турш Хонконгийн одоо хамгийн чухал үүрэг одоо чадал болсон энэ банк санхүүгийн салбараар авч хэлэхэд Хонконгийн банкны хадгаламжийн хэмжээ нь бол 4 дахинаар нэмэгдэж ингээд Хонконгийн одоо биржийн нийт одоо хувьцааны нийт хэмжээ нь бол 10 гаруй дахинаар нэмэгдсэн ийм одоо том үзүүлэлтийг одоо бэлхэн харж болж байгаа юм аа. Ингээд удалгүй одоо Хонконгийн засаг захиргааны онцгой бүсийн засаг даргын тушаалд орохоор байгаа Ли Жа Чо гэдэг эрхэм бол энэ үеэр одоо ингэж илэрхийлж байсан. Өнгөрсөн одоо 4.1 100 буюу 25 жилийн хугацаанд бол одоо эх орныхаа хүчтэй дэмжлэгтэйгээр Хонконгийн засаг захиргааны онцгой бүс бол амжилтанд хүрсэн. Энэ хятадын одоо их газрын хүчтэй дэмжлэг бол эдгээр амжилтын баталгаа болсон. Ингээд Хонконгийн шинэ захиргаа болоо түүний ажилтнууд өндөр үр ашигтай энэ
засгийн газрыг байгуулж, за ингээд дотор газартай шинжинтэй инновацийн хамтын ажиллагаа өрнүүлж, ингээд нэг бүс нэг замын хүрээнд одоо өөрийнх нь одоо дэлхийд дахинд хандсан энэ том гүүр, том супер одоо зуучин үүргэн улам сайн гүйцэтгэж, хятадын дотоодын одоо том эдийн засгийн эргэлт болоод дотоод гадаадын одоо эргэлтэнд бол өөрийнхөө одоо гаргаваас зохих хүчин зүтгэл гаргана гэж илэрхийлсэн бол үнэхээр одоо Хонконгийн ирэх 25 жилийн сайн сайхан төр зургийг одоо бидэнд харуулсан гэж үзэх ёстой. Ингээд Хонконг маань 25 жилийн турш бол маш сайхан амжилтыг гаргаж, ялангуяа энэ бүх хятадын ардын төлөөлөгчдийн хурлын одоо баталсан Хонконгийн үндэсний аюулгүй байдлын энэ хуулийн баталгаажил дор өөмөн самуунгүй нийгмийн дэг журам урт удаан амгалан тайван байх юм нөхцөлийг бүрдүүлж, Хонконгийн одоо хожим ирээдүйн одоо цэцгэлэн хөгжилтөд одоо нисэх алтан жигүүрийг ургуулсан гэж одоо үзэх ёстой.